За 900 91 к хүрлээ шүү. За араас нь залгуудад нэг дуу тулцсан барин шүү 1 к хүрх юм байна. За тэгэд 4-р сарын 8-наас Арханга аймгаас юу өрхөр аялан тоглолт мэн эхэлж байгаа. Тэгээд та бүхэн маань маш олон одоо хүмүүс олон түмэнд хүгэж харьлаарэ. Баярлаа. Давчч хүн чамруулаа. За 800. За 900. Эй, гоё шүү манайхан. За шир манайха. За 1 к хүрхий. Эй. Ганцхан чам руга яраад байгаа болхор Хадуухан зүрх минь хайрандаа Усдаад байгаа болхор Хоёр биеийн зүгээ Хоргодоод л байгаа юм болвол Чичи яуна чамрууга Чичи яуна би чамга Харчид яуна чамрууга Хайртай чамда О чичи яуна Энэ үхэн хоёрын хорон Дүгчирээд байгаа болхор Энэ зэгийн андин дурлалда Чамайга ихэл үсэт байгаа юм болгоо Зайгэр дуны хэ за никагий Никагий ба чамрууга Чичи явна би чамда Хэрчид явна чамрууга Хэрдэ чамда о чичи явна Дөрөвдүгээр сарын 8-наас Арханга аймгаар эхлээд бид өөрөөр айлын тоглолт байна одоо 21 аймгаа тойрхоод бэлэн болсон. Тэгээд та бүхэн маш олон хүмүүстэй түгээж тоглолт юм мэдээлэл хүргэж өгөөрэй. Уу хуур юм дэмжиж намайг хүнсэн та бүхэн маш их баярлалаа. Эй! Тамаа нэг кавс юм баяр таарах хүн ээ. Нэг кавс юм баяр таа. Кавс чи хоёр кавс. Эй! Хорхон зүрийн газар Бүгжирээд байгаа болхор Хорвоод ганцхан чамрууга Яраад байгаа болхор Хадуухан зүрх минь хайрандаа Дэврээд байгаа болхор Хоёр биеийн дүүгээ Хоргодоод л Аюм болгу Очичи яуна чамруа Очичи яуна би чамда Харчид яуна чамруа Харта чамда Очичи яуна Очичи яуна чамруа Очичи яуна чамда ярчи яуна за баярлалаа гэж та бүхэнд амсаа ясаар бас нэг ка өрсөн болохоор та бүхэнд баярлалаа дуучимаа би өөрөөр юм сайхан тугаа дуулъя гэж маш их баярлалаа та бүхэнд сайхан шэйр хийдгээр манайхан хамаа сайхан лайк хийдгээр манайхаа шэйр дээр эй дөрөв сарын 8-наас ингээд баярлалаа гэх маань би өөрөөр тоглолт маань баруун аймагаас эхэлчихвэ Аранга аймаг, Өвөрөнгө аймаг, Баяа Онгор аймаг, Говьтаа, Ховд, Саашиха өргөжлөө явах болон та бүхэн мөрөсөн тэмэнд энэхүү лайв сахаан түгэж өгөрөө. Баярлалаа.